За яса. Айдгах төлөвлөгөө нэвтрүүлгэндээ орхныг олцлоо. За за. Ямар хөө болсон? За нөгөө нэг шинээр байгуулга хамт олон байгуулгад таар нөгөө нэг олон төмөнд таниулаад байгаа нэг нэвтрүүлэг байдаг штэ. Тэрний хөтлөгчийг оруулахар олцсон за юу. За тэрнгүүт би нөгөө банкн дээр дагуулад очино. За. Та хоёр нөгөө юу камер өмнө зоосноо. Зоосоо бүхэн. За за. Та хоёр яг банкн дээр заяа. За. Амар төсөө хөдөлгөөд орж ирээд тэгэл айлгаа шүү заяа. Айлгаж айлгаж байгаа айснуу. Айснуу гэдэг. Айсаа гэдэг ах ёс та. Яагаад юу чи айлгах төлөвлөгөөнд орж байна гэдэг? Яг чи хэлсэн. Хөөш. Чаарэ тэгэд хилчээг үстэй. Би чамайг айлгах төлөвлөгөө нэвтрүүлэхдээ оруулах гэж байна. Юуг тэгж хэлж яах юм бэ? Би харин ингэ хэлсэн хөөш. За би нэг шинээр хамгаалалтын алба байгуулсан. За. Тэг би хамгаалалтын албаа олон төмөнд таниулж сурталчилмаар байна гэж хэлсэн заа юу. За юу ямар ч юм биш юм. Хамгаалалтын ижилхэн хувц олж өмсөё. Та хоёр дараа нь харин зүсээ хувилгаараа заа. Өөрийн хаомын битгий сандар. Чи байгаа нүдэрийн биш зүрхээрийн олж харах хэрэгтэй. Буу та хоёр нэг нь цул болж өх хэрэгтэй. Гараан битгий хөтлөх. Олон тайван. Зүрхээ мэдэр. Анхааралтай. Маш анхааралтай. Галтаа! Гүчи яава? Гүй ахлагчаа та яаж байгаа юм бэ? Баахан зүрх судас ярьжсэн хүн зоч байгаа юм. Тэгэхээр чи би яаж байгаа юм бэ? Байгаар тэгэхэд хажуудаа таних ч олохгүй шүү. Ой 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 ой. Үнэн шүү дээ. За тэгтээ чи бол одоо ер нь мэрэгжлийн хулгайч бол чадчих вэ заа юу? Маш сайн байна. Баярлалаа. Одоо хоёлаа банкн дээр очоод бүх юмыг төлөвлөгөөний дагуу байна. Ойлгомжтой. А төлөвлөгөө юу вэ? А төлөвлөгөө хэрвээ бид хоёр баригдах юм бол та зүгтээгээ би баригдана. Ухаа зүв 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 зүв. За Б төлөвлөгөө. Б төлөвлөгөө. Би зүгтээгээ та баригдана. За хөөе. Хөөе. Би тэгэл баригдаад та зүгтээд гараа зүгтаан шүү дээ. Тодорхой юм асуудах юм. За В төлөвлөгөө. В төлөвлөгөө. Хм. Би зүгтээгээ та баригдвал зүгээр юм биш үгээд би зүгээр хормын санал тавьсан юм аа. Саналыг хүлээж авахгүй. Оо цаана. Таир мэдв. Юу манай нэвтрүүлэгт орыгээ захиалга өгөхэд хүмүүсвэ шүү дээ, тийм ээ? Тэд нар чинь нэвтрүүлэгт маань орох нэрээр намайг айлгах төлөвлөгөөнд оруулах гэж байгаа юм бэ? Оо зөрүүлээ тань юу? Харин тийм ээ, би мэдсэн. Тэгэхээр хэдүүлээ заа ёо. Нөгөө хөлбраараа өөрсдийг нь айлган заа ёо. За амжилт хүсье. За амжилт. За. Хэд хормын дараа эхлэх шүү заа ёо. Бүгдүүд окей. Эхэрийн оролцож анхааралтай агараа. Сайн байцгаана уу эрх мөндөд үзэгчдээ. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Манай нэвтрүүлгийн зорилго бол шинээр байгуулагдж байгаа аж ахуй нэгж болон компаниудын үйл ажиллагаа сурчлагад оршдог үлээ. Энэ удаагийн нэвтрүүлэгт маш шинээр байгуулагд удааг байгаа нэг хамгаалтын албаны хамт олон оролцох үйлс юм. Ингээ та бүхнийхөө өмнө хүчтэй нэрсээ хамгаалтын хамт олыг урьж байна. Хүчтэй. Тэгэхээр манай нэвтрүүлэг та бүхний хүсэлтийн дагуу өнөөдөр нэвтрүүлэгтээ өрж оролцуулж байна. А тэгээд одоо надад их юм өрмц юм санагдаж байна. Юу вэ гэвэл танай хамгаалтын албаны хувьсалт их сони юм а. Энэ талаар бас бидэнд ярьж өгөхгүй юу? Тийм ээ. Үнэхээр би одоо хамгаалтын алба байгуулагч хахтаа л одоо хувьсалтыг онцгой анхаарсан. Өнөөдөр манад ажиллаж байгаа хамгаалтын албадын хувьсыг харахад одоо ногоо юм уу, хар юм уу, ирээ юм уу? Одоо ардын арим цэрийг цагдаа аль нь ч мэдэгдэхгүй тийм л хувьцтай байна. А тийм учраас бид нөөдөр хамгаалтын албадын хувьсыг дээд зэргийн өндөр байдлаа байцсан. Үнэхээр биднийг бол хаанаас нь чарсан энэ бол хамгаалтын алба байна гэж хэн ч гэсэн таамаглах байхаа гэж бодож байна. За баярлалаа. За тэгэхээр манай хоёр ажилтан энд байна. Үүний цаана 26 ажилтан би нийлээд 28 ажилтантай манай хамгаалтын алба бүрдэж байгаа юм. За ингээ манай хоёр ажилтан одоо өнөөдөр телевизийн нэвтрүүлгээр орох тэр гэрээ хийгдэх байгууллагууд дээр очоод бидэн байдлыг шалгаад байж байна. Хава яна. Ийм хувцтай явж байгаад хүмүүс зодуулах үү дээ. Шалаа. Юу гэж дээ. Зүсээ хөдлгөөрэй. За одоо тэгэхээр хаашаа явах вэ? За тэгэхээр одоо нэг банкн дээр очих гэж бодож байна. Тэр банкн дээр би өчигдөр очиж уулзсан. Шинээр нэг хамгаалалтын систем тавих гэж байгаа юм байна лээ. Тэрнтэй нь уулзаад би жоохон яамаар дээр үү. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Ажил сайн уу? Арга нь байгаа юу? Байгаа, байгаа. Тэгэхээр эдний банк бол одоо ингэж байгаа юм байна лээ. Шинээр одоо Германы төмөр сейф гэдэг нэртэй одоо хамгаалалтын нууц кодтой систем нэвтрүүлж байгаа юм байна лээ. Тэрнтэйгээ одоо хамтруулж одоо манай хамгаалалтын албыг авч ажиллаулъя гэж ярьсан байгаа. Манай хоёр бид нү, манай хоёр бид нү. Юу? Түгжрэл дунд явнаа. Үгүй би банкнд ирсэн байж тээ хөөе. Одоо нааша бошгүй. За
Эхлээд бэл нь бол хөвсөн. За тэгэхээр жоохон саатал гараад ах шиг байна. Эфирийн найруулагч анхааралтай байгаараа хэдэн хормын дараа манай нэрийг хэлж байна. Яг ямар ч юм жоохон хүлээж ийм дайнда бүгд болгож байна. Баш үү. Хүлээж бат шүү. Манай хүмүүс. Тэгсэч хүү. Йоо зүсээ ямар амар хөвдгөө. Яа яа. Са. Хүү. Хүлээж бат шүү. Яаж ийм намхан болоо вэ? Хүлээ таарч юм уу? Хөдлөл бодон шүү. Галзуур сум байхгүй ч үү. Тийш айдгач ээ, айдгач. Гараар яана ямар аймар юм бэ? Хөдөөг. Битээ. Битээ яана. Баяр хүргэе тавч нарыг үнгээр амжилттай болж өнгөрлөө гэж боддог. Биш ээ, биш яана. Юу вэ? Яса. Яаж мөнгөө өгч байгаа юм бэ? Сүг юм бэ? Чи сайн чиг дээрмжид ороод ирлээ штэ. Чи танай хамгаалтай хамт олон байх тий. Манай яа дээр дийлээ. Шатна. Шатна. Хаш үү. Нааша. Насвэ. Тун орж ирэхгүй яз юм бэ? Тэр юм амир үсэд орж ирээд мөнгө аваа явчихлаа. Бид тэр хувцас Зал хог сүрэнгээ үйл ажиллагаас нь дууссан бол бид нар нөгөө сая доллар авъя. Манай усуд аваагүй. Юу яриад байгаа юм бэ? Та чи хоёр хүн ороод ирэнгүүт зүгээр гэж хэлээ байж тээ. Чи энэ вэ? Чи өөр хүмүүс үгүй шүү дээ. Би танаа бити гэдэг өөрөө маа үгүй дүнсэ. За тэгэхээр эртэн их мөндөд үзэж тээ. Манай нэвтрүүлэг гэдэг өндөрлөлт өгч дээ. Надаа ингэж хамгаалтын хамт олон баг сая банкнаас авсан мөнгөө одоо буцааж өгөх гэж байна. За. За ингэж Бид тэр дөнгөж сая орж ирж байна шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Танаас чи үйл ажиллагаа манайхаар сурцуулж байгаа шүү дээ. Дигнэж аамаар юм болчихлоо. За. За фоксорнгоо би цайдаа дуусан за. За амрыг ирээ юу уусан юм бэ? За энэ фоксорнгоо манай сая дөлийг дөөрдөд авчихсан. Ойлгомжтой та наашир та. За. Энэ бол ирүүгийн ноцтой гин тэрэг. Тийм болохоор таник шүүхүр дараа оруулна. Шүүхч. Юу? Манай шүүхурд ийм төрг хийдэг болсон юм уу? Монгол улсын нэрийн өмнөөс эригэн самдан оогтаа лавчрын та их хэмжээний мөнгө залдин авсан учраас ядын дээд хэмжээ буюу таазар авах яд оноо цугаа. Та өмгөөлж явах хэрэгтэй. Аа өмгөөлж авъя авъя. Ямар хурдан ажилт юм бэ? Эргэн тавх сүрэнгийн үйлцэх хэрэгт оноосын ядыг зөв зөвтэй гэж үзэж байгаа учраас өмгөөлхөөс татгалзаж байна. Угөө хаатай ингээд таны хойтгоч үншин хойтгын үнших тама. Би ямарч буруу үгүй. Бид нар ямарч хамгаалалттай алан биш дээ. Та эцсийн үгээ хэлэх хэрэгтэй. Авгатага ярьмаар байна. Ямар урд гараад ирдээ бэ? Зүг зүгээр ажиллаад хэрэгт оржлоо штэ. Та өрн болсон учраас танай ирнэр өөр хүнтэй болсон бол Ялыг күүстдэг ээ. Айж нь үлдээ. Айж нь айж. Бид яг энэ бүтэд үлдчихлээ. Манай айлгах төлөвлөгөө нэвтрүүлэг тавсар маань амжилттай оролцлоо. Баяр хүргэе. Баярлалаа танд. Яста гай айдаа. Хурай хурай давшата давшата тоглох айдаа хой. Хурай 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 хурай. Яста гай айдаа. Хой. Минито хой. Ямар хош. Ямар том. Хуяа. Энэ хүн үлдээгүй байноугүй юу? Айсно!
Яна, чи то ганцаар үлдэж яарна хай чүүгүй юу? Яна бачи, хүлээгээрэй.